аймагуудыг зорилгоор нэгтгэсэн хамт олон. Эцэг өвгдийн нутгийн шарга сувын зон олон та бүхэндээ энэ өдрийн түмэн амар амгалан айлтган мэдчилье. Алтайн цэнхэр хязгаарт өглөөний наран мандаж Говьалтай аймгийн Шарга сумын сондуулт багийн Баян булгийн овоонд наадмын өглөө эхэлж байна. Алсын улсын бараа тодорч талын салхи сэвэлзэн хол оройс наадамчин олон цугларсаар. Энэ бол үндэсний Домогт хаан алтай компани үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал Мөнх Цоожийн өсөж торинсон аавынх нь төрсөн нутаг. 10 жилийн өмнө үйл ажиллагаагаа эхлүүлсэн үндэсний Домогт хаан алтай компани нэгэн тэгш ойтойгоо золгож амжилт баяраа нутаг усныхаа зон олонтой хуваалцсан буйн энэ билээ. Баяр наадмыг зорин газар газрын уяанаас олон хурдан шандаст хүлэг Баянголын дэнжид хуранчуулжээ. Монгол наадмын өглөө хурдан хүлгийн дэнжээс эхэлдэг. Азрагнууд бүртгэл хэмжилтээ хийлгэж унаач хүүхдүүд хүлгийнхээ нуруунд мордон гарааны зүг хөдөллөө. За Домогт хаан алтай компани 10 жилийн ойн баяр наадмын азраг бүртгэлээ хийлгээд хэмжилтэндээ ороод явж байна. За ингээд хэмжилтэндээ ороод энд бүртгэлээ хийлгээд ингээд явж байна. Эрхэм хүндэт үзэгчдээ, эрхэм хүндэт наадамчдаа, эрхэм хүндэт алтайчууд тэр дундаа, эрхэм хүндэт шаргачуудаа Домогт хаан алтай компани 10 жилийн ой зориулсан Касагт 3 богдын гишиг хурдан мордын уралдааны азарган насны мордын уралдаан инхүү гарааны алтан шаргал зурхаа руу одоо хөдөлсөн байгаа мөчийг бид хүн та бүхэндээ харуулж байна. За Домогт хаан алтай компани нь уул уурхайн чиглэлээр за хүнд машин механизмын газартай харилцах түргэн нөлөөлөх хэд ангийг одоо төрөлдсөн худалдаа үйл ажиллагаа явуулаад 10 жилээ одоо тэмдэглэж байгаа одоо энэ их баяр цэнгэл наадмын азарган насны мордын уралдааны тэр урд яваад байгаа 8 дугаартаа хүрээ азарга бол энэ Говьалтай аймгийн Жаргалан сумын уугуул Ховд аймгийн Уян сумын одоо хариат Цэндэгийн Хадбаадрыг хүрээ азарга тэнд 99 дугаартаа мордсон байна. За өнөөдрийн одоо хурдан азарганы уралдаанд 25 шамц төлөв бүртгүүлээд одоо ингээ гарааны зурхаараа хөдөлсөн байгаа мөчийг бид хүн та бүхэндээ харуулж байна. За зардтаагаас нь заан заргуугаас нь залуу хөх гэдэг шиг одоо Алтай нутгийн дивжин дээр уралдаж байгаа аргагүй сайн азарганууд болон одоо битүү азарганууд ч энэ дунд мордсон байна. За тэдгээрээс дурдах юм бол одоо 2016 онд Говьалтай аймаг зохион байгуулагдсан засгийн газрын тогтоолтой бүсийн уралдаанд шүтлэн наснда түрүү магнат хурдлуулж байсан Говьалтай аймгийн Шарга сумын яриад аймгийн алдарт байж Эргэжээгийн Лхавгдоржийн хүрээ азарга мордсон байна. За өнөөдрийн баяр цэнгэл наадам бол одоо яа харахгүй чанар чансаатай Говьалтай нутгийн одоо өнцөг болон бүрээс одоо шалгарч ирсэн хурдан сайхан азарганууд бурдсан ийм уралдаан болох нэ. За Шарга сумын одоо энэ сондуулт багийн хурдан барайны энэ зам бол одоо өксдөг урууддаг хурдан мордын шанц тамирыг бол ихээхэн шалгадаг ийм тавилантай нутаг юм байна. За тэгээд их энэ нутгаар одоо мордож байгаа азаргануудыг одоо ямар шиг уяатай мордож вэ? Хэний ямар азарган мордож вэ гэдгийг бид хүн та бүхэндээ харуулж байна. За өнөө жил буюу ардын хувьсгалын 105 жил Монгол төрийн их баяр цэнгэл наадамд одоо Шарга нутгийн уяач нар аргагүй одтой хиймортой сайхан наадамж 10 насны шигшээ унаг хурдан их насны мордын уралдаанд Хинтээ аймгийн Дадал сумын яриад Монгол улсын тод манлай уяаж Батхүрлийн Батэрзэг уйж хурдлуулсан Говьалтай аймгийн Шарга сумын яриад Монгол улсын тод манлай уяаж Алтай констракшны захирал Хадваасангийн Батэрдний хурдан хээрмэр одоо түрүү магнат хурдалж алтайчууд шаргачуудыг одоо өндөрлцүүлсэн. За мөн одоо Говьалтай аймгийн баяр цэнгэл наадамд Говьалтай аймгийн Шарга сумын яриад аймгийн алдарт уяаж Цэрэн давгийн сарал төгсөө хурдан хээр адраг одоо аман үзүүнд хурдалсан бол их насны мордын уралдаанд Говьалтай аймгийн Шарга сумын яриад аймгийн алдарт уяаж 50-гийн Буджийн хармаар одоо түрүү магнат хурдалсан. За мөн савиалган насны мордын уралдаанд Говьалтай аймгийн Шарга сумын яриад аймгийн алдарт уяаж Лавгагийн Эрдэнэбаатарын хурдлуулж байгаа Цэрэн давгийн саруул төгсөө хурдан хонгор алзан үрээ түрүү магнат хурдалсан бол мөн айрагт одоо Шарга нутгаас Батшгийн инх түвшингийн одоо инх түвшингийн Батшгийн хурдан халтар айрагдаж мөн одоо Шарга нутгийн Бөхчулууны Адиават Бөхчулууны Наранбат нарын хурдан хөрөө өрөө одоо мөн айрагт хурдалсан. За Шарга нутгийнхан бол өнөө жил хурдан мордын уралдаанд бол Монгол улс тэр дундаа одоо Говьалтай аймгийнхаа хэмжээнд одоо тун амжилттай өндөртэй уралдсан одоо ийм нутгийн зан болон өнөөдөр хасагт гурван богдынхаа гишиг хурдан мордын уралдааныг хан алтай Домогт хан алтай компани 10 жилийн баяр цэнгэл наадамтай хамтдхан одоо энэ зохион байгуулж байна. Азарганы уралдаан Алтайн талд эд өрнөж байх зур сурын талбайд цэцмэргэн харваачид оноо цэцээ сорин наадаж байлаа. Эрхийдээ эрчтэй хараанда цэцтэй харваачид нумаа эвшээлэн сумаа онилж хасаа сурын зүг цэцмэргнээ сорно. Домогт хан алтай компани захирал Цэ мөнх цоожийн одоо өвөг дөөцийн унган нутгийн зан олонтойгоо баяр наадмаа ийхүү тэмдэглэн өнгөрүүлж 10 насны шигшээ унаг 10 цагаан буян азарган насны мордын уралдаан ийхүү одоо ингээд барайн ороход 1 км хүрэх хүрэхгүй даа хугацаа болчихлоо. За өнөөдрийн хурдан мордын уралдааныг бол одоо Говьалтай аймгийн Шарга сумын яриад аймгийн алдарт уяаж Бүрд хотын амар түвшингийн хар азарга гэдэг бол төхөөрөмж нь одоо ингээ өнгөр гарч ирсэн бол одоо мөнхийн мөнхөд хөтөлсөөр 17 км 16 км хөтөлсөөр одоо ингээд барайны доод ад руу орж ирж байна. Бүрд хотын амар түвшингийн хурдан хар азарга бол яа хараггүй одоо энэ цаг үед Алтай нутагт тодорсон аргагүй сайхан хурдан хөлөг гэдгээ харуулж өнөөдрийн их баяр цэнгэл наадам ингээ амар хөтөн дээр орж ирлээ. Алсын тоос наашилж азарганууд барайны зурхайд хурдлан ирлээ. Газар газрын уяанаас хуран чуулсан олон шандас азарганаас уяа сойлгон жигдэрч Алтайн тэнгэр дор одон гисэн хүлэг түрүү магнайд хурдалж араас нь аман хүзүү айргийн хүлгүүд цоврон барив. Торгон жолоогоо өргүүлсэн түрүү хүлэг айргийн тавд хурдалсан азарганууд уйсан эзэн унсан хүүхдийнхэн магнайг тэнэлгэж наадамчин олны уухайг төрлөө. За баярлалаа. За хурдан хар азарганыхаа удам өгшөд урд өмнөх амжилтын нэг сайхан сэрэг яриад. За миний хурдан хар азарга Гавьяат малчин Содмын Батагийн унгаа адуу. За аймгийн бүст 3 төрүүлж 4 харигдсан. Энэ зун одоо 4 уралдаа 3 төрүүлж нэг удаа ам өнгөж үтж байна. Баяртай байна. За саявтынхаа одоо 3 хоногийн өмнө бас Шарга сумынхаа одоо сургуулийн түүхэд одоо ой болон одоо аймгийн төвийн бүс төрүүлсэн баг тийм ээ. Тэгсэн. За 5 хоногийн өмнө миний хар азарга аймгийнхаа төвийн бүс төрүүлсэн. Дахиад энэ давхар уягаар ирээд аманг зун дахиусандаа баяртай байна. За наатан олондоо сайхан баярын мэнд хүргье. Сайхан баярлцгаагаараа Домогт хаалтаа захирал мөнгө зоож ахтаа баярлалаа гэж хэлье да. За баяр үргээ дараа дараагийн уралдаанд амжилт хүсье. За баярлалаа. За. За баяр үргээ танд сэтгэлээ хэлэхгүй юу? Урдан хүрээ азарганыхаа урд өмнөх амжилт удам өгчлээ. Энэ хүрээ азарга Говьалтай аймгийн Өсөн бүлэг сумын Тэндэг Хадбаатарын азарга. Урд өмнө нь аймгийн бүст нэг харагдчихсэн. Удам өгчлөл нь завхны гаралтай л байна. За, энэ наадамд хэдэн насны хэдэн морьтой ирж уралдаж байна? Баяр наадмын зохион байгуулалтын талаар сэтгэлээ ярихгүй юу? Би 3 насны морьтой, баяр наадам зохион байгуул сайхан болж байна уу? Олон газрын морь зүгс өргөн дэлгэр сайхан наадам болж байна. За, ингээд Домогт Алтай компанийн болон Баян онгорын баа цагаанчууд Говь Алтай аймгийн 9 бүлэгчүүдэд одоо баярын мэнд өргөхгүй юу та? За, энэ Хан Алтай компани 10 жил баярын мэнд өргөе. За, баярлалаа, дараа дараагийн уралдаанд амжилт хүсье танд. За, баярлалаа. Алдарганыхаа удам өгшөд урд өмнөх амжилтыг ярихгүй юу? За, миний үр азрах даваа зүйл элбэг жаргалдаг Орхон аймгийн Уртнасан гэдэг залуугаас авсан азраг байгаа. Сумын 4 айрагтай, 1 дөрөвтэй. Сая шаргынхаа ойд дөрвөөр ирсэн. Сайхан баярлаж байна. Тэгээ хан Домогт хан алтай одоо удирдлагуудын нийт ард түмэн уяастай баярын мэнд төргий, сайхан наадаарай гэж. Баярлалаа. Та өөрийгөө танилцуулахгүй юу? Аль сумыг хэн гэж уяач байна? А би Говьлтай аймгийн Жаргалан сумын алдарт уяас даваа зүй элбэг жаргал гэдэг. За, баяр хүргэе. Одоо хасагт буугдынхаа одоо зүүн билээс ирээд баруун баруун харигдуулаа танд баяр хүргэе. За, сайн сайхныг хүсье. За, баярлалаа. За, энэ наадмын зохион байгуулалтын талаар нэг хэлэхгүй юу? Оо, энэ наадам бол сайхан болж байна өө. Зохион байгуулалт. За, миний саарл азраг болохоор дуграа тод манлай унгаа адуу байгаа. Төрлийн Батэлзээ тод манлай тийм. Тэгээ газраг ер нь өмнө нь бол аймгийнхаа бүсүүдэд бол нэг айраг нэг төрүүлж хоёр айрагдсан. Хоёр гурвууч айрагдсан. Тийм амжилттай байгаа. За, энэ наадмын зохион байгуулалтын талаар сэтгэлдээ хэлэхгүй юу та? Энэ наадам бол сайхан болж байна. Ер нь бол зохион байгуулалт, төхөөрөмж, мөхөөрөмж бүх юм бэлэн тийм сайхан наадам болж байна. За, Домогт Алтай компанийн болон одоо өөрийнхөө одоо уугуул суугуул нутаг тайшир сум 9 бүлэг сумынхаа одоо ард иргэдтэй одоо баяр наадмынхаа сэтгэлийг та хэлэхгүй тийм ээ тийш харж байгаа юм. За. За, энэ Хаан Алтай сайхан наадам зохион байгуулж байгаад баярлалаа. Одоо тэгээд би одоо 9 бүлэг сумын уяач байгаа. Аймгийн алдартай уяач. За, баярлалаа, тань дараа дараагийн уралдаанд амжилт хүсье. За. Хурдан шандас түлгүүдийн тоос талд татаж цэцмэргэн харваачдын уухай сурын талбайд цуурайтсан наадмын өглөө ийхүү албан ёсны нээлттэйгээ золголоо. 1.1 хөдөлмөр бүтээлийн баяраа үндэсний Домогт Хан Алтай компани төрлөх нутгийнхаа зон олон ахан дүүс анд нөхөд хамт олонтойгоо хуваалцсан гурван богдын хишиг баяр наадмынхаа хоймрыг дэлгэглээ. Хүчээсэн хүч этгэдээр толбож хөдөлмөрөөр бүтээсэн хүүг ирээдүйн гэрэлтүүлэх 10 жилийн суу бидээ. Гомор бүлэртэй уртаа бүрийн амин сонс Төрлөх Монголын хөгжлийн бат буулгуур шин санаа, чанар, хариуцлагыг ихэмсэн шимтэг бүхнийг бүтээх зорилгоор нэгтгэсэн хамт олон. 10 жилийн амжилт бол эгшгэл төдий. Азийн хараан ирээдүйн өндөр өргөд хамтын хүчээр бүтээсэн бахархалт замнууд хан алтай сур шиг өндөр цахин хувираад. Өнөөдөр бид түүхээ хүндэтгэн хурамч шуулж өчигдрийн хөдөлгөөн багахан дурсаж байна. Өнөө цагийн бүтээн байгуулалтыг түүжээлэгч Домогт Хан Алтай бүх 10 жилийн авараа гурван бүлгийн хишиг 93 наадмаа ёстой төгөлдөр ихэд бэлэн боллоо. Амархан сайн байцгаана уу? Эрхэм хүндэт зочдоо. Алтай нутгийн зовн олон ахын дүүс наавныхаа энэхүү сайхан өдрийн мэндийг айлтхан мэндчилье. Домогт Хан Алтай компани 10 жилийн он гурван бүлгийн хишиг 93 наадам маань өндөр үрдэнэ ихэнх бэлэн болсон төрсөн наадамчин одон та бүхэндээ дуулгахад баахан байна. Өнөөдрийн Эрнадмыг албан ёсоор нээж үг хэмээн тавхныхаа өмнө Домогт Хан Алтай компани үйлдвэрлэх захирал Цогтбаатрын мөнх цааш таныг хүндэтгэн өрн залж байна. Сайн байцгаана уу? Юуны өмнө бидний урилгыг хүлээн авч энд хүрэлцэн ирсэн өндөр их алтайчууд мөн сайхан эцэг өвгдийн нутгийн Шарга сумын зон олон та бүхэндээ энэ өдрийн түмэн амар амгалан айлтган мэндчилъя. Миний би өдийгөөс 10 жилийн өмнө энэ Домогт хан алтай гэдэг компани үүсгэн байгуулад уул уурхайн салбарт инженерингийн зөвлөх үйлчилгээ, хүнд машин механизмын сэлбэг тоног төхөөрөмжийн худалдаа чиглэлээр тасралтгүй ингээд өсөн дэмжин үйл ажиллагаагаа өргөтгөн явж байгаадаа туйлын их баяртай байдаг аа. Домогт хан алтай гэдэг энэ сайхан нэрийг миний авд нагц одоо Дэмбэрэл гэж сайхан буураа байсан. Тэгээд одоо манай Дэмбэ ах маань 2003 онд анх энэ дээд Баянбулгийн овоог сүншигдэж энэ овоог анх тахиж одоо энэ анхны энэ Баянбулгийн овооны тахилгын сайхан ийм наадмыг хийж байсан ийм түүхтэй газар юм аа. Одоо энэ сайхан наадамд маань хүрэлцэн ирж оролцож байгаа хүн та бүхэндээ дахин дахин баярлалаа. Тэгээ ингээ энэхүү наадам маань албан ёсоор нээсний мэдэгдъя. Компани маань ажилтан албан ажил болон бэрцэн бичил бөхчөөд сүрийн харваачд маань наадмын буудаллаад марлан саадсан байна. Бүгдээрээ нэг сайхан халуун алстаар баяр хүргээд гурамтаа сайхан радио. Ура! Эрхэм хүндэт наадамчдаа, Домогт хан алтай компани түүхт 10 жилийн азаруулсан энэхүү 93 наадмын Улс аймаг сумын цолтой эрхэм бөхчүүд болон Завхан, Говьалтай, Баян хонгор аймагуудаас 80-аад одоо сайхан улс аймаг сумдын цолтой харваачид маань ирсэн байна. Та бүхний бүхэн хүчтэй сум нь мэрэгэн морин хурдан байх болох бай. Сайхан баярлаарай. Хурээ! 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 Наадмын хойморт нутгийн ахмад буурлуу тогложээ. Энэ өдөр мөнх цоож гурван богдын хишиг баяр наадамдаа хүрэлцэн ирсэн 70-аас дээш насны нийт ахмад буурлуудаа хүндэтгэл үзүүлж амар мэндийн нэрэн ерөөл сургаалыг сонсслоо. Төрж өссөн нутгийн түүхийг тээж үр хүүхэд хойч үедээ өв уламжлал ухаан сургаалаа залгамжлуулж яваа ахмад үе бол нутаг усныхаа амьд түүх билээ. Санадал асгартал уйлдагдаа сахалтын цаанаас хүлээж удаан зогсдогдоо эзэнгүй үлдсэн дэлийг нөмрөд суухаар тайвшрах юм элэст манхны үзүүрээс алхаад ирдэгч болоосой. Болохгүй нэ ахаад ганцхан уулзвал хүчин таныга тэрмээр бай. Хайртай аавыгаа дурсаад нулимсарчдагдаа хачин ихээр санаашран нэрийг нь дууддагдаа эвхэд өргсөн бүсийг нь дэрлээд унтаар уужрах юм ээжимэн цаг ухаар эргээд ирдэгч болоосой. Монгол наадмын нэгэн чимэг нь морьтон Монголын жавхаа. Үндэсний дээл хувцсаараа гойж, эмээл хазаар эдлэл хэрэглэлээ өнгө хоршуулсан ганган морьтон хасууд Баянголын дэнжид наадмын өнгө нэмлээ. Цагаан цаяан тэгш гал хиймэртэй цовхноо зэрэгэн мохш би цог зодбаатай усан өндөр усан тунгалаг миний ардын унсан хүүхэд уйсан хүлгүүд хурдан байх болтугай дархан мэрэгэн харваач даяар дүүрсэгдэх бөгчөөдтэй даян түмэн хөлгөөдтэй дэлхийд ганцхан Монгол наадмаа дархан мэрэгэн харваач даяар дүүрсэгдэх бөгчөөдтэй даян түмэн хөлгөөдтэй. Өвөрхангай аймгийн Уян сумын харьяат Монгол улсын харцаг хүрэл очрын ган тулга, Говьлт аймгийн Дэлгэр сумын харьяат Монгол улсын харцаг тогтох мэндийн сайхан жаргал нараар магнаалуулсан Улс аймгийн алдар цолтой хүчит 64 бүх Баянбулгийн дэнжид зодоглов. Алтан түүхийн хуудсан гэгээ мөртөө дэвжээ Юсэн цагаан тугандаа дислэн моргоо ертөнцийн идэггүй хүчнүүд надан чуулсан дэвжээ. Аа за энэ Говьлт аймагт энэ сайхан хангаад тэгээд ирээд байна. Домогтон алтай компани 10 жилийн Баяр наадамд ингээ сайхан барилдаж байна. Тэгээд энэ компани хамт олон нүдэнд бас баяр. За тэгээд Говьалтай Алтай сайхан наадцгаагаарай. За ингээ намайг Говьалтай аймгийн Эрдэнэ сум яриад аймгийн Арслан Бомбаяр гэдэг. Домогтан компани дээр барилдаад одоо 3 жил болж байна. За ингээд нийт Домогтан компани ажилчдаа болон хамт олондоо 10 жилийн баярын мэд хүргье. Та бүхэн сайхан наадаар сайхан нутаг дээрээ барилж байгаадаа баяртай байна. Наадам өргөн дэлгэр сайхан болж байна. За Уранга аймгийн Уян сумын яриат улсын харцаг Гантуулга харцаг маань ирсэн байна. За Баян-Үлгийн аймаг 44 төрүүлээд төрүүлсэн Хурц арсын Эрхэн баяр маань ирсэн байна. Булган аймгийн за Ховд аймгийн Баяр Жавхлан маань ирсэн байна. Дархан хотоос манай Очирбат маань ирсэн байна. Баян онгороос олон сайхан зад арслангууд ирсэн байна. За улсын цолтой нэлээдгүй богчууд аймгийн Хурц арсан 5 аймгийн арслангууд заанууд гээд нэгэн давааны төгсгөл дээр сумын заанууд хоорондоо сайхан чангахан таарч байна. Ийм сайхан чансаатай сайхан наадам болж байна. Домогтхан авто компани мөнх цооч захиралтай компани хамт олонд ойн баярын мэнд хүргэж ажлын өндөр хэмжээнд хүсэн өрөө нийт шарга сумын ард иргэдтэй элгэр инх хамгаалан төрөл төмнөрөө төвшин хамгаалан байхын өнцөтэй өрөөд хүргэж дэвшүүлье. За нүүдлийн шувуу нисэн үл хөрөх газраас хүнийхөө эрдэм үрлэн ирнэ гэдэг энэ сайхан үг санаанд орж байна. Алтай говь алтайчууд маань оюуны потенциал өндөртэй, улсдаа манлайлсан олон сайхан залуучуудтай ийм сайхан оюунлаг алтайчууд хэмээн бахархан ярьдаг ийм ард түмэн. Тэдний нэг маань Домогтхан Алтай компани захирал Мөнхцоож найз маань байгаа. Ингээд Домогтхан Алтай хэмээх компани улсын хэмжээний томоохон компани болгон өргөжүүлж 10 жилийн хүч хөдөлмөрөө зориулж ингэж зүтгэж ажиллаж байгааг одоо бид бүхэн бахархан хүндэтгэж байдаг. Тэгээ өнөөдөр 10 жилийнхаа ойг төрсөн нутагтаа ирж зохион байгуулж шарх сумынхаа ард иргэдтэй баяраа хуваалцаж ингэж сайхан наадам зохион байгуулж байгаад 2006 оны төгсөгчд бид бүхэн хүндэтгэл үзүүлэхээр хөрөлцөн ирээд байна. Ингээд Домогтхан Алтай компани маань ирээдүйд улсын хэмжээний томоохон корпорац болон өргөжих болтугай гэсэн сайхан ерөөлөөр 2006 оны төгсөгч нийт төгсөгчдөд төлөөлөн сайхан ерөөлийг өргөж байна. Монгол бүхийн дэвчээ. За ингээд Говьалтай аймгийн Бэгэр сумын яриад аймгийн алдарт бай сүрэн орлын аз жаргалын уйж хурлуулж байгаа Говьалтай аймгийн Бэгэр сумын яриад Буудак Хүүхэлс компани захирал Ямнгийн Алтанбаатарын бор хүрээний зөв алд хүрээний зөв талаар Батцаргийн бор хүрээ дайж төрүүллээ. За аман үзүүн дээр Говьалтай аймгийн Бэгэр сумын яриад Буудак Хүүхэлс компани захирал аймгийн алдарт байж Ямнгийн Алтанбаатарын хурдан халд зүрээ энэ зам 4 тохом дотож 3 төрүүллээ. Саявдрхан цогцсон зохион байгуулагдсан аймгийн бүсийн хурдан мордын уралдаанд түрүү магнаа турдсан бол өнөөдөр энэ дээрээ ингээ аман үзэн турдлаа. За сүрэн орлын аз жаргал Ямнгийн Хатанбаатар одоо алдартууд яа харахгүй сүүлийн жилүүдэд Алтай нутагта гар ганцхан нийлж ингээ сайхан уралдаж байгаа ийм сайхан алдартууд байгаа. За айргийн 3 дээр Говьалтай аймгийн 9 болог сумын хариад Цэндэгийн Хатанбаатарын хурдан халдсан үрээ хурдлаа. За энэ халдсан үрээний уяа саалгыг Баянгор аймгийн Баацхан сумын хариад аймгийн алдарт байж Аюурын бачаагаад уяа саалгыг тааруулдаг. За айргийн 3 дээр Говьалтай аймгийн Шарга сумын хариад аймгийн алдарт сумын алдарт байж Дүүрэн баярын уяа саалгыг тааруулж байгаа. Даваа уулын ган зэргийн хурдан хар үрээ хурднаа баталж айргийн 4 турдсан бол Цэндаюши кэр үрээ ингээд айргийн 5 турдлаа. Сая завхны баруун бүрт очиж уралдаад 20-оор ирсэн. Сая Шарга сумынхаа Шарга сумынхаа сургуулийн 90 жилийн ойд төрүүлсэн үрээ байгаа юм. Ер нь мордсон наадмаасаа малтарсангүй. Ээжийнх нь тэгээд үргээгээ ингээ сайхан харагдсан. Төөл их баяртай байна. Би Говьалтай аймгийн Шарга сумын Баянгологийн сумын алдартай 50-гийн бодж өгдөг залуу байна. За морин сая хэд дээр ирв? 25-аар болоо. За морины удам өгчөд энэ жил хаана хаана уралдав? Энэ жил ер нь бол миний айлуураа даахан цагаас хойш ер нь бүсийн наадмаас малтараагүй. Тэгээ өнөөдөр энэ жилийн дөрөв дахь уралдлаа. Мориных нь удам. Миний өрөөний удам өгшөл Хүү аймгийн 10 сумын нийслэлийн алдарт үеч Баасан дулгын Батаахын маань овоо. Домог тан алтай компани захирал Нөөжиг ахтай болон компанийнханд нь болон сондуудынхаа зон олонд баяр наадмын мэнд хүргье. Сайхан. Миний ээжийн төрсөн нутаг те. Ээжийнх нутаг тэгээд үргээгээ ингээ сайхан харагдсан. Төөл их баяртай байна. Ард түмэндээ шарган нутгийн зон олонд баяр наадмын мэндчилгээ бас хүсэж байна. За баяр хүргэе. Өөрийгөө танилцуулаарай. За баярлалаа. Танаа Говьлын аймгийн шаргасан яриад аймаг алдарт байж. За өөрийн бүх сумын тэгээ. За энэ өрөөний эзэн Говьлын аймгийн шаргасан яриад сумын алдарт байж даваалын ганцраг гэж манай ахын өрөө. Унгын эзэн бол Говьлын аймгийн шаргасан яриад даваагийн амар санаа гэд Дархуулан аймгийн шарга сумын уугуул Дархуулан аймгийн суугуул тийм найз нь бэлгэсэн үр байгаа маа. За сая 3 4 дээр орчихлоо. Нэг өдөрлөх дөрвүүлээ тэгээд давхар руу ирж байна да. Домогтхан алтай гэдэг энэ компани зохион байгуулалт маш гоё болж байна. Оо би Говьлын аймгийн Бэгэр сумын аймгийн алдарт байж Сүрэн ордын алд жаргадаг түмээр хал зүгээрээ маань Буудан Баатар гэдэг хүний адуу байгаа. Энэ хал зүгээрээ сая Баян-Онхор аймгийн байгуулагдсан 85 жилийн ойд хол сайхан төрүүлээ сая Говьлын аймгийнхаа цогцсон урд бүстэй бас 1 км шахуу хал төрүүлээд 2 хоногийн дараа энэ дээрч сайхан өнгөсөөр үзүүлдээрээ дайруулаад амг зүтлээ. А энэ дашрамт хэлэхэд миний мор малыг сайхан туслах дэмждэг миний туслах дүү амрыг дамжуулж зэгж дүүдээ маш их баярлалаа гэж хэлье да. Сэтгэл ямар байна та хэрэг Маш өндрөөр би дүүдээ маш их хайртай шүү гэж хэлмээр байна. Энэ тэр хүний ач гав яа байгаа маа. Хүн болсноос хойш л моригноос салааг. Говьлтайчуудаа болон Домогт хаан алтай энэ сайхан наадмыг зохион байгуулж байгаа түмэн олондоо ажил хөдөлмөрийн өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөө. За тэгээд өнөөдөр нар ус тэгшэрсэн сайхан өдөр наадам хийж байгаа. Тийм болохоор Говьлтайчууд тэр тусмаа Говьлтай аймгийн Бэгэр сумынхандаа бүгдэнд нь та бүхний минь уул ус та бүхний минь өмг түшиг түшиж явд юм шүү гэж хэлмээр байна. За манай сум орон нутаг бол одоо төвшөөгний хошуу нутаг гэж одоо ярь үеэс яасан юм домогтой нутаг байгаамаа. Их сайхан баяр наадам болж байна. Улсын том том цолтой өвчүүд ирлээ. Газар газрын бөхчүүд морд ирлээ. Аймгийн наадмаас одоо том хэмжээний сайхан наадам болж байна. Одоо ингээд орон нутгийн гүү одоо энэ Домогт алтай компани захирал одоо Цогтбаатарын мөнгө чоож энэ бол энэ төрсөн нутаг нь яах аргагүй энэ өвгдээдсийнх нь нутаг орон Домогт алтай компани ажилчдаа цаашдын ажил амжилт нь сайн сайхан бүхнийг хүсэж байна. Монгол наадам хурдан хүлэг хүчит бөх цэцмэргэн харваагаар төдийгүй дуу хуур авьяас бэлгээрээ өнгө төгөлдөр болдог. Баянголын дэнжид нутгийн авьяаснууд хуран чуулж дуу хуур уран бүтээлээрээ наадамчин олноо баясган авьяас бэлгээ сорилоо. За үндэсний Домогт хаан алтай компани 10 жилийн ой зориулсан 3 богдын хишиг 93 наадам маань амжилттай сайхан болж үргэлжилж байна. За миний би эцэг өвгдийн нутаг болох Говьлтай аймгийн Шарга сумын нутагт өөрийн үүсгэн байгуулсан Домогт хаан алтай компанийнхаа 10 жилийн ойг сайхан тэмдэглэж байна. Тэгээд Баяр наадам маш сайхан өргөн дэлгэр болж байна. Хурдан шандаст хөлгүүд нь дандаа газар газрын шилмэл сайхан морь цугларсан байна. Мөн одоо хүчит бөхчүүд маань эр бэрийг үзэж ив хавыг гайхвал сайхан барилдаж байна. Тэгээд одоо ингээд их шүгийн 8 бүхий маань сайхан барилдаан үргэлжилж байна. Тэгээд манай компани 10 жилийн өргөн дэлгэр болж байгаа энэ сайхан 10 жилийн ойд маань газар газрын сайнаас хүчтнүүд хүрэлцэн ирж оролцож байгаа энэ хүчтнүүдтэй бас мөн баярсан талархснаа илэрхийлье. Тэгээд наадам бол дэг журамтай их сайхан болж үргэлжилж байна. Надад нэг дотор байдаг нэг сайхан бодол байдیں۔ Тэгээд тэр маань юу гэхээр одоо нөгөө аавынхаа хүрээгүй газар хүүн хөрч аавынхаа чадаагүй зүйлийг одоо хүүн бас гүйцэлдүүлэх ёстой. Тэгээд тэр утгаараа бас өнөөдөр энэ сайхан аавынхаа эцэг өвгдийнхөө нэрийг гаргаж сайхан ингээд өнөөдөр сайхан ингээд одоо энд сайхан наадамд зохиогоод энэ сайхан наадамдаа өргөн дэлгэр сайхан зон олонтойгоо сайхан малчин гар түмэнтэйгээ нутгийн сайхан хөгшчүүлтэйгээ ингээд хамт сайхан ингээд нэг өдрийг ингээд одоо баяр наадам хийж өндөрдөж одоо баяр наадмыг хийж тэмдэглэж байгаа нь одоо ингээд маш их сайхан байна. Би ч нэг аймаг дээр өссөн хүүхэд, тэгээд яг зун болохоор яг ингээд бага насны маань амьдрал бол тэгээд ер нь бол ээжийн нутаг цээл сум эсвэл аавын нутаг шарга сум руу ирнэ. Тэгээд одоо хамгийн анх одоо хурдан морины одоо уралдааныг одоо энэ нутагт одоо яг энэ Баян-Булгийн овоод сайхан ингэж одоо унаж тухайн унжижсэн хурдан морь маань одоо бас ингээд бас амжилтаар сайхан уралдаж аман хүзүүн давхиж тэгээд одоо ингээд бага насны маань хамгийн сайхан дурсамж маань энэ бас одоо Сондуулт одоо Говьалтай аймгийн Шарга сумын Сондуулт багийн энэ Баян-Булгийн овоотой одоо салшгүй холбоотой. Тэгээд Баян-Булаг гэж энэ нэг сайхан манай хангаа байгаа. Тэгээд одоо энэ Баян-Булаг маань өөрөө сайхан юм тахилгатай сайхан юм уултай сайхан юм овоотой. Мөн одоо ингээд энэ хойноо сайхан одоо энэ хавийн одоо малчин түмнийг ундаалсан ийм сайхан булагтай. Тэгээд тэр утгаараа одоо ийм сайхан Баян-Булаг гэж нэрлэгдсэн. Ийм сайхан хангаа. Тэгээд энэ сайхан хангаадаа одоо ингээд ирэх их дуртай. Манай компани 10 жилийн ойд одоо ингээд зорин ирж одоо Улаанбаатар хот замын үүд, Дорногов аймгийн замын үүд сум гэдэг ингээд газар газраас ингээд миний сайхан найз нөхөд, хуурай ахан дүүс, сайхан ах нар маань ингээд сайхан ирж дэмжиж сайхан оролцож байна. Тэгээд энд одоо хүрэлцэн ирсэн одоо тодруулаад хэлэх юм бол одоо Монгол улсын манлай уяач одоо Чалхаа сүрэнгийн улам Төв аймгийн Заамар сумын хараа Чалхаа сүрэнгийн Улам-Баяр гэж одоо миний сайхан одоо хуурай ах байдаг. Тэр ах маань одоо энэ наадам маань зорин ирж оролцож байгаа. Туйлын их баяртай байна. Мөн одоо хүнс группийн ерөнхийлөгч манай Баттөвшин найз маань ирсэн байна. За мөн манай хамт олонны төлөөд одоо бүгд энд ирсэн одоо сайхан оролцож байна. За ингээд өчнөө зөндөө одоо нэр нь гараагүй дурддагдаагүй юм сайхан олон хүмүүс байгаа. Тэгээ энэ бол наадмын өргөн дэлгэр болж байгаа энэ наадам маань та бүгдийн маань салшгүй холбоотой юм шүү гэж хэлмээр байна. Хоржил үндэсний Домогт хан алтай компани 10 жилийн гурван богдын хишиг энэ их баяр цэнгэл наадмын хурдан их насны морд энэхүү гарааны алтан шаргал зурхаагаас нэгэн зэрэг хэрэглээ. За үндэсний Домогт хан алтай компани бол өнөөдөр 10 жилийн ойгоо Говьалтай аймгийн Шарга сумын Сондуулт багт одоо компани захирал Ц мөнгө цоожийн одоо өвөг дээдсийн нутаг дээр нутгийн зон олон ах トゥ хамаатан садан алтайчуудыг цэнгүүлсэн аргагүй сайхан наадам хийж 10 насны жигшээ унаж хурдан их насны мордын уралдаа ийхүү газрын талыг нэгэн төнгөрлөө. Говьалтай аймгийн Халиун сумын хараад Заяа хүүгийн Эрхэм баяр одоо өнөөдрийн их баяр цэнгэл наадам 10 насны жигшээ унаг их насны мордын уралдаанд хурдан хойр морой түрүү магна торд магна торгон жалаа өргүүлж төмөр хөлсөг гардан авахар одоо хойрмор тарлан яваа нэ. За үзүүр дээр энэ амруугаа яваамаар тод магна торгон жолоо түрүү магна болсон. За аман хүзүүн дээр Шарга нутгийн унган хүү Алтан күлэг морин спорт уяаштай холбооны тэргүүн Цэрэн давгийн саруул төгсийн цавдэр мор үзүүр дээр амар жаргалын хөрөн мор. За ийхүү Цэрэн давгийн саруул төгсийн хөрөн мор аман хүзүү айргийн гурууд амар жаргалын хөрөн мор. За дөрвөөр 9 булаг сумын Баасан цогийн хар мор орж ирж байна. За өнөө жил Говьалтай аймгийн зуны бүсийн хурдан мордын уралдааны түрүү магнаа турдалсан 3 морь түрүү айргийн 3 дөрвөөр орж ирж байна. Самтлын гүр орогчийн алдарт уйж хурдлуулж байгаа. Хурдан Баасан цагийн хонгор морь 4 5-аар улам оргихын хурдан халтар. Алтай аймгийн Халиун сум Заяа хүүгийн Эрхэм мэрэгдээ. Ховд Говьалтай гэдэг хоёр аймгийн 3 бүсийн уралдаанд төрүүлсэн. Аймгийнхаа наадманд аман хүзүүлээд за тэгээд энэ Домогт хан алтай компанийнхаа 15 жилийн ойд төрүүллээ, баяртай байна уу. За ингээд Домог Таналтай компани 15 жилийн ойгоо тэмдэглэж байгаа нийт хамт олонд нь баяр наадмын мэнд хүргэе. Би Говьлтай аймгийн Шарга сумын угуул Чононбаатарын Баянбаатар гэж уяач байна. Манай энэ морь болохоор Баян сумын Фонсоо олон морьхийн морь байгаамаа. Тэгээ өнөөдөр сайхан энэ Домог Таалтай 10 жилийнхээ ойд бас сайхан уралдлаа. Тэгээ миний халтар алзамар 5-аар орлоо. Өмнө би энэ 2024 онд энэ наадам болж байхад би хээр морь төрүүлж байсан. Тэ. Тий. Тэгээ сайхан өнөөдөр уулж халтар морь маань халтар алзамар маань 5-аар орлоо. Баяртай байна. Чоож дүүдээ ажлын өндөр их өндөр амжилтыг хүсье. Би Уултай аймгийн Тайш сумын аймгийн алдартай самплын хүрэгч гэж юм байна. Өөр бол айргийн дөрвөр боллоо. Нар урд өссөн сайхан наадам болж юм. Тэгээд ингээд сая миний хонгор мөр шаргын төвийн бүс төрүүлчихэд гэсэн мөр байгаамаа. За үндэсний Домог Тан Алтай компани 10 жилийн 3 богдын хишиг Баяр Цэнгэл наадмын хурдан их насны морьдын уралдаан өнөөдөр одоо Азрах соёолон их нас гэсэн 3 ангиллаар зохион байгуулагдлаа. За хурдан морьдын уралдаан бол одоо энэ жил Говьалтай аймагт зохион байгуулагдсан ихээхэн одоо чанар чансаатай ийм уралдаан зохион байгуулагдаж өндөрлөлөө. За Азрах насны хурдан морьдын уралдаанд Говьалтай аймгийн өнцөг улмөрөө шалгарч ирсэн хурдан шандаст 26 азрах уралдаж Говьалтай аймгийн Баян уулс юмын харьяат бишрэлтийн хурдан халзан азрах түрүү магнаад хурдалсан бол за их насны хурдан морьдын уралдаанд одоо мөн Говьалтай аймгийн өнцөг улам бүрээ шалгарч ирсэн Чансан өндөр 58 их насны морьд уралдаж Говьалтай аймгийн Хар азаргын нурууны одоо зүүн бэлд орчих Халиун сумын Заяа хүүгийн Эрхэн баярын хурдан хээр морь одоо түрүү магнаад хурдаллаа. За соёолон насны хурдан морьдын уралдаанд 43 хөлөг одоо хурд шандас тоосоо шалган уралдаж Говьалтай аймгийн Баян уулын Батцэргийн бор үрээ гэж хурдан бор үрээ хурдаллаа. За өнөө жилийн одоо Домог Тангалтай компани 10 жилийн Баяр Цэнгэл наадмын их насны морьдын уралдаан бол одоо ихээхэн тийм онцлогтой уралдаан боллоо. Өнөө жил Говьалтай аймгийн зуны бүс одоо болон ардын хэвсглийн Баяр Цэнгэл наадам гэсэн одоо дөрвөн Чансаа өндөр наадмын одоо түрүү морьдын дуралдсан гэдгээрээ бол онцлогтой байлаа. Говьалтай аймгийн цогцсон зохион байгуулагдсан аймгийн өмнөд бүсийн хурдан морьдын уралдаан түрүү магнаад хурдалсан Заяа хүүгийн Эрхэн баярын хээр морь одоо түрүү магнаад хурдалсан бол Говьалтай аймгийн төвөн бүсийн хурдан морьдын уралдаанд түрүү магнаад хурдалсан Говьалтай аймгийн 9 булаг сумын харьяат Баасан цагийн хурдан хонгор морь айргийн дөрөвт хурдалж Говьалтай аймгийн Дарив сум зохион байгуулагдсан аймгийн хойд бүсийн хурдан морьдын уралдаанд түрүү магнаад хурдалсан Говьалтай аймгийн Баян уул сумын харьяат Амар жаргалын хурдан зээрдмөр ингээд айргийн гурав турдалсан гэдгээрээ энэхүү наадмын их насны морьдын уралдаан бол өнөөдөр одоо өстой гантай газар гал тавихаар сайхан уралдаан болж өнгөрлөө. За өнөөдрийн Баяр Цэнгэл наадамд ямар нэгэн бүдлээ маргаан байхгүй морь хүүхэд эсэм минь сайхан наадлаа. За ингээд түүхт 10 жилийн ойн Баяр Цэнгэл наадмаа одоо нутгийн зан олонтойгоо өргөн дэлгэр тэмдэглэж байгаа Домог Тан Алтай компанийнхаа нийт ажилчид албан хаагч мөнгө цоод захиралдаа та бүхний минь одоо ажил үйлс хурдан морь шиг одоо буян гიშгтэй байх болтугай. За хурдан морь шиг одоо хурдан ирэмгий шаламгай байх болтугай гэсэн ерөөлийг хүргье. Хүчит 64 бүхийн барилдаанаас даваа ахин шөвгийн 8 чалгарсан хүчнүүдийн шагналыг гардууллаа. Өвөрхангай аймгийн Уян сумын харьяат Монгол улсын харцаг ган тулга, Говьалтай аймгийн Цээл сумын харьяат Монгол улсын начин ган тулга, Булган аймгийн Бүрэг хангай сумын харьяат Монгол улсын начин Тамир, Говьалтай аймгийн Эрдэнэ сумын харьяат аймгийн Арслан Умбаяр нарт үндэсний Домогт Хан Алтай компани захирал мөнх цоож шагнал гардуулж амжилтыг мэлалаа. Говьалтай аймгийн Дэлгэр сумын харьяат Монгол улсын харцаг сайхан жаргал аймгийн Арслан ган цоож, Говьалтай аймгийн Төгрөг сумын харьяат аймгийн Арслан Эрдэнэ тулга, Ховд аймгийн Мөс сумын харьяат аймгийн Арслан Баяр жавхлан нар шөвгийн дөрөвдүүлдлээ. Манай аймгийн төрөг бол 3 жил одоо сэргээс салагдсан бол алдахгүй нэ л гэж ярьж байсан гэдэг. Тэгэхээр ардтан бол бас мөхөд нүдэгцээ. Шөвгийн барилдаанд сайхан жаргал ганц хоожоор Эрдэнэ тулга баяр жавхлангаар тус тус давж үзүүр түрүүний төлөө шалгарлаа. Эмэгтэй сүрийн харваанд Гололтой аймгийн дэрв сумын Ариат Засагт хан клубын харваач Монгол улсын тод харваач Дашнимын Гэрэлма 26 оноогоор дөрөвдүгээр байранд. Гололтой аймгийн Шарга сумын Хариат соёл урлаг аялал жуулчлал залуучуудын газар хан тайшир дурхан харван харваач аймгийн мэрэгэн спортын мастер Мөнх уулын отхон жаргал 26 оноогоор 3 дугаар байр. Мөн 2 дугаар байранд Гололтой аймгийн Нөмөр Төгрөг сумын уул Шарга сумын Хариат хан тайшир зурхай клубын харваач аймгийн тод харваач Дархживын Мадам Цэрэн 29 оноогоор 2 дугаар байр. За эмэгтэй сүрийн харваанд тэргүүн байранд Гололтой аймгийн Танхил сумын угуул Дарив сумын Хариат хан тайшир зурхайн харваач аймгийн мэрэгэн спортын мастер Төр мөнхийн сайн баяр 35 оноогоор 1-р байранд шалгарсан байна. Сарам компани 10 жилийн зориулсан 3 богдын хэсэг үндэсний хоёр наадамд цэцэрлэгийн сэрж эмэгтэйчүүдийн харваанд эхний 5 байр эзэлсэн харваачдаа наадамчин олонныхаа зүгээс баяр хүргэж спортын өндөр амжилтыг хүсэн өрөөе. Мастер мөнх насангийн ган самбар 30 оноогоор 4-р байр. Гололтой аймгийн бууцсумын Хариат Засаг тань клубын харваач Алтай мужаастай цахилгаан мандууд түгээх сүлжээ төрийн өмч компани харваач аймгийн тод мэрэгэн спортын мастер Сангид оржийн анх мандах 30 оноогоор 3 дугаар байр. Эрэгтэй сүрийн харвааны 2 дугаар байранд Гололтой аймгийн Эрдэнэ сумын Хариат Каратын мэрэгэд үндэсний хөрийн холбооны харваач аймгийн гарамгай спортын мастер Батцамын Алтай Баатар 32 оноогоор 2 дугаар байр. Цааталтан загсчаач. За энэхүү эрэгтэй сүрийн харвааны тэргүүн байранд Гололтой аймгийн бууцсны Хариат Батуур мэрэгэн клубын харваач аймгийн онч спортын мастер Түрүүдөржин Бат тогтох 33 оноогоор эрэгтэй сүрийн харваанд тэргүүн байр эзэлсэн байна. За энэхүү Алтай компани 10 жилийн ой зориулсан 3 богдын хэсэг үндэсний хоёр наадмын үндэсний сүрийн харваанд тэрний байр эзэлсэн тамирчдын байшиныг гардуулж баяр хүргэлээ. Ата сүргийн мандаа болсон газрын уралдааны дөрвөн наадам Израиль хатсан дөрвөн наадам хурдалж Говьалтай аймгийн Эсэн буудаг сумын аймгийн алдар туяач Батбагнагийн 9 сар гурваар хурдалж Говьалтай аймгийн жиргэн сумын Өө холдоорой ахын өнөр хөөе. Холдоорой камераас олд. Дөрвөөр хурдалж Говьалтай аймгийн Эсэн буудгийн Сэндягийн Хадбаатрын 9 хүрэн таваар хурдалсан энэ сайхан хурдан гөлгүүдэн Алтай нутгийн нэрийг гаргасан үндэсний үйлдвэрлэгч Домогт Алтай компани үүсэн байгуулагдсны 10 жилийн баяр Чингис наадамд Ариг төрөгээр хурдан хурдан ирсэн энэ сайхан хөлбүүдийг шинжилбэл эзэн богдо Чингис хааны ижил намын шаргат өргөн тэндүү магнада мэртний буян шингээсэн мөрнөө жим чажиндаа гаризгсэн дэрсэн сайхан чихэндээ сэргдэн цаваа мэдэрсэн догр гархан нүдэндээ эдрэлт багатан зуусан иймд сайхан хурдан хөдөг мөртөөрө Монгол хүний хэмэр сүлдэн баримдаараа цацарч байдаг хурдан сайхан хөлгүүд нь хоорыг өгшгөжигдрэн байдаг хархан цаваа хүүхдүүдийн хаангийн ганда хагсарч буган халуун сайхан хонгорыг буян орсон адуу сүргээс дэлхийн талыг эцтэй тайцын нам дэлтэй хурдан хөлгүүд нь атаа сүргийн нэртэй таадан дэлхийн шидээс тамаа сайхан хурдан хурдалж ацаа молын хамраар ороолгоогүй алдан түмнийг баярын магнаадаг тэнцээдэг уралдааны замдаа муухайдан дөрвөөсөн маргцэн Алтан байгуулаг Домогт хан Алтай үсэн байгуулагчдын 10 жилийн баяр цэнгэл наадам минь эхэн насны мартын уралдааны төрөмгнаад Говьалтай аймгийн халуун сумын заяа хүүгийн эрхэм баярын өсөн сартай төрөмгнаад хурдалж Говьалтай аймгийн шарга сумын Эрдэнэбаатарын бэлгүүний уйсан хангар хатсан наман хөцөн хурдалж Говьалтай аймгийн баянгууд сумын нэмэ сумын алдар туяаш нэмхийн амар жиргдийн уйсан сартай хөрөн гурваар хурдалж Говьалтай аймгийн таашир сумын залуу яаш баасан цагийн гэрдний уйсан хангар Дөрвөөр хурдалж Говьалтай аймгийн баянгуудын бансадмаагийн улмөр оршихын уйсан халтар хатсан таваар хурдалсан сайхан хурдан хөлгүүдийг нэрдэн сүргээсэн хан төмөрөмбө тагархэн зузаа тэглэгтэй гаршигдэрдэг бижлаатай тухай зангцэн хацаараар тургэн бийг насурда тураа тавгийг маттаа Улсын үндэсний Домогт хан Алтай компани үүсэн байгуулагдсны 10 жилийн төлөвлөсөн хурдан сайхан соёлон насны мөрдийн уралдаанд Говьалтай аймгийн залуу Чүнцгийн Батцэргийн бор төрөв магнаа төрдөлж Говьалтай аймгийн бэгэр сумын аймгийн алдар туяаш Ёндонгийн Хатанбаатрын хүрэн халдсан аман хөзөн хурдалж Говьалтай аймгийн өсөн болдог сумын уяа Цэндбаатрын Хадбаатрын хүрэн халдсан аргийн гурваар хурдалж Говьалтай аймгийн бэгэр сумын Хурдан шандас түлгүүдийн уяач, унаач хүүхдүүд, хүчит бөхчүүд, цэцмэргэн харваачид ардын авьяаснууд, морьтон Монголын жавхааг илтгэсэн шилдэг оролцогчдод үндэсний Домогт хаан алтай компани 10 жилийн ойн 3 богдын хишиг баяр наадмын бай шагналыг гардуулан өглөө. Хөдөлмөр зүтгэл, эрдэм ухаан, урд хүчээ сорьсон наадамчдын баяр дээр баяр нэмж, амжилтын эзэдийн магнаа тэнийсэн хүндэтгэлийн мөч ийхүү үргэлжиллээ. За тэгээд үүний явсан өдөр шаргын тухай ярихдаа хэрэглээ зааны тухай ярьж байсан Говьалтай аймгийн шаргын сумын харьяа 1927 оны за худалдаа. За за. Үндэсний Домогт хаан алтай компани 10 жилийн он хүчит бүхийн барилдаанд Говьалтай аймгийн Дэлгэр сумын харьяат Монгол улсын харцаг сайхан жаргал төрүүлж, Говьалтай аймгийн Төгрөг сумын харьяат аймгийн арслан Эрдэнэ тулга үзүүрлээ. Ийхүү хүчит 64 бүхийн барилдаан өндөрлөж, төрөв бүхийн хиймөрөөдөө үзүүр бүхийн жавхаа төгөлдөр наадам өндөрлөв. Нэгэн арван ийхүү түүх болон үлдлээ. Төрсөн нутгийнхаа тэнгэр дор, төрөл садан анд нөхөд нутгийн зон олонтойгоо нэгэн арваны баяраа хуваалцсан энэ өдрийн дурсамж Баянголын овоонд үлдэж байна. Харин энэ л нутагт, энэ л тэнгэрийн дор үндэсний Домогт хаан алтай компани хийж бүтээснийхээ баярыг ахин хуваалцах олон сайхан учрал эрэх болтугай.